Энэ бол намайг нэгдүгээр анги төгссөн малгай. Би шүсэг болсон. Одоо би 3 дугаар анги. 2 дугаар анги төгсөхөд ийм юм байгаагүй. За, бичлэгтээ оръё. За, энэ бичлэгийг энэ малгайтайгаа бичлэг хийчихье. Ямар юм? 10-аас хэдэн оноо өгмөөр байвал коммент дээр бичээрэй. За, ингээд бичлэг рүү оръё. За, энийг би гадаадаас худалдаж авсан. Энэ нүхээр нь манай аав ээжийн зураг харагддаг тийм. Яг тэрийг хардаа тэр энэ тэгээд энэ эдэр за. Энийг за хаана онгойлгох юм бэ? Аа, энэ дээр яа онгойлгоход яасан юм бэ? Ингэж онгойчихлоо. Ийм юм байд юм байна. Аа, ийм юм байд юм бэ. Аа, тэгээд бас ийм юм тэгээд ийм юм тэгээд өөр ийм юм ийм ийм гэх юм уу? А, энэ байна. Тэгээд ийм юм. Аа, өөр төрлийн юм байна уу? За, ер нь л ийм юм байна. Өөр байхгүй юм байна. Ийм төрлийн. За. За. За, ингээд өрчлөө. За, хамгийн жижигээс нь эхэлье. Жижигээс нь за энэ нь яг ийм юм байна. Дараагийнх нь ийм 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 тэгээд ийм сүүлчийнх нь нэг аа яасан яасан. Тэгээд сүүлчийнх нь ийм улаан юм байна. За. Хамгийн жижигээс нь эхэлье. За. А, энэ яасан сонин юм бэ? Бэт. Энэ тэгээд энэ хоёр чи энэтэй адилхан юм биш үү? Энэтэй. За, энэ хоёрыг хасъя. Энд за амсаад. Энд 10-аас 4.1 оноо өгье. Дараагийнх. Бэт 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 та. Энэ хоёр адилхан юм бэ. Тийм болохоор. За, би явчаад.. За, би өөрөө ирлээ. Би 0 болж ирсэн. За. Энэ хоёр аймар адилхан юм байна. Тэр хар даа адилхан байгаа зү. За, алийг нь яах юм? Mini money mini mo. Mini money mini mo. За, энэ яганаас нь эхлэе. Энийг хасъя. За. Амсъя. А, юу задлаа. Хүүх. Нэг шоколад үнэртэж шít. За. Яг та зургандаа ийм юмтай юм чинь хар даа ийм юмгүй. Энэ ч задна. Хүүх. Кофе юм биш үү? Аа. Аа. Шоколадтай кофе юм биш үү? Энэ аймар заваан юм байна. Би 10-аас тэг оноо өглөө. За, дараагийнх бинго. А жоохон хоол орсоод ах энэ байз энэ хоёр ч адилхан байна. За, алийг мини мани мини му мини мани мини му. За, энэ улааг улааг нь гинүү улаагийн улаан уудтай энэ хаслаа. Хүү! Энэ чи хагарсан байна. Үгүй, хагарсан байгаа юм гэж. Бутарсан байна. Амсъя. Байж та. Энэ зүгээр биш юм биш үү? Аа. Энэ нь ямар юм бол би тийшээ одоо хүлээхгүй. Энд 10-аас 5 оноо. За, сүүлч. Энэ. А. Я энийг задлахад аймар хэцүү юм биш. Яа. Хүү, дотроо ширхэгээр юм байна. 1 2 3 4. Дотроо дөрвөн ширхэгтэй юм байна. За. Пү. Энийг одоо ийм юм байна. Баахан өвөрмөц. За, би нэг юм хэлэхээ мартчихав. Лайк болон subscribe дараа. За, би нэг яа тэр. За. За, сүүлчийнх нь 10-аас жоохон гоё юм байна. 9.1, үгүй, 1 биш ээ. Тэгээд бас задлахад хэцүү байх болохоор 8 8.9 оноо өгч. За, ингээд лайк болон subscribe-аа дараарай. Оо, би хэлсэн билүү? А, тийм штэ, хэлсэн. За, ингээд бичлэгээ.